сайн байна уу? Холынгийн мэргэн тартай цаг тартай мэрлэн үү? За өнөөдрийн мэрэг бол мөрдөө дээр комментийн хүсэл дээр бол хийн. Ам олон хүсэлт бол утга санаа нь давхцсан учраас ингээд богн хэлээд бол хий гэж бодож байна. Өнөөдрийн мэргэний сэдв бол та хоёрын цаартын байдал сэтгэл нь та байна уу? Төний бодол гэсэн ийм сэдвэр хий гэж бодож байна. За өнөөдөр ингээд дөрөн сонголттой. Хамгийн ихний карт 7 номертэй юм карт байна. Дараагийнх нь Химарис номертэй. Тэр бүдэр охин тэнгэрэд байгаа. 6 номертэй юм. Охин тэнгэрэн 2 номертэй бас юм гоё охин тэнгэрэн. За тайн. Тайн дөрөө сайн харж байгаа сэтгэл чин татагтаад байгаа. Нүд чин татагтаад байгаа карта сонгороо. Бичлээ зогсоож байгаа тань сонголтыг гэрээ. Та сонголтой байсан бол энэ дараалал явна. За ингээд хамгийн ихний энэ 7 номертайг сонгосон хүний картыг бол нээж үзье. Энэ картыг сонгосон хүний эргэхлээ. За та хоёрын яг одоогийн байдал. За одоогийн байдал бол та хоёрын харьцал одоогийн байдал. Та хоёрын цаашдын байдал түүний те зүрх сэтгэлд нь та байна уу? Түүний бодол гэсэн юм ирг байгаа. Яг одоогийн байдал бол та хоёрын харилцаа жоохон бариг бол нилэн тий чөлөөтөө биш баригдсан л тоо таарын тайрын яг одоогийн байдлаар харцанд хүүхэд бол нилэн чухал асуудал болдог эсвэл байр суурьтай хүүхэд тий яг одоогийн байдал дээр бол тий ерөөхдөө бол таны цаа тун чинь тантай бол гэрлэх тий амьдралаа алдах хүсэлтэй гэвч ямар нэгэн асуудал бол байна. Тэгээд тэмд. Энэ зургийг ингээд сайн ингээд харахад би бол би чамтай ингээд одоо тий сууж нэг гэрлэх гэдэгтэй би чамд юм гоо өнөртэй өгч байгаа шүү. Тэгээд би чамд юм сэтгэл гаргадаг шүү гэсэн чинь таалахар тэр. Угүй тийм л тий гэхдээ нэг юм хөө байдал та тий. Ямар нэг асуудал энэ хүүхдийн асуудал уу гэрлэх асуудал энэ цаана. Тэгчээд тэгчээ энэ хоёр картыг харах юм бол тий бибинд нэлээ юу саналын зөрөлдөн байдаг магадгүй саналын зөрөлдөн байдаг гэж магадгүй бингүүл ингэн гэсэн чинь нөгөө талаас чинь тий тэгвэл бингүүл ингэн ингүүл би чадахгүй ингүүл болно гэдэг ч юм уу чи заавал ингэх гэдэг ч юм ямар нэг тийм толгон шаардлалтай ч юм уу эсвэл ямар нэг саналын зөрөлдөн байдаг гэж магадгүй тийм картаг харсан ч гэсэн танд сэтгэлтэй боловч тэг миний тэ энэ хүсэлтэнд шаардлага хүлээж ав гэсэн байртай тэ ямар нэгэн санал зөрөлдөөн тул тэг ингүүл ингэнэ гэсэн тэг гэж байгаа нэг толгойн шаардлал ч юм уу тийм та хоёрын харьцал одоо гэж байгаа тэг тэг хүүхд гэсэн карт болохоо зэрэг хүүхдийн асуудал юм болоо хүүхд нь л чухал байр л өдөө хоёрын амьдралаа холбохор ингэдэ ярьж байгаа боловч ямар нэгэн саналын зөрөлдөөн байна яг одоо гэсэн юм карт байна. За ингэдэ тэр хүний энэ бол тэр хүний бодол тэр хүний харилцаа тий таны юу гэж боддог вэ юм уу таныг бол нэлээ ойлгохыг хичээж байна гинэ. Уу яад ингэж хэлсэн бол яа тийм юм болоо гэдэг ер нь нэлээ ойлгох хичээж. Гэхдээ ер нь одоо сайн ер нь бол сайн ойлгоогүй ямар нэг юм их сайн ойлгоогүй байдалтай. Гэхдээ ер нь ойлгох хөр хамтантай нэлээ хичээгээд яад ингэжсэн бол яад юм те. Инг хүсэлтэй юм болоо гэдэг ч юм уу те. Ер нь таныг нэлээ ойлгохыг хүсчихвэ. Гэхдээ ойлгох арай болоогүй шинж те. Тийм. Тэр бодол дотор нь бас л гэр бүл. Та хоёрын эцэг гэр бүл чи тэр харилцаанд их оролцдог. Эсвэл ямар нэг хүүхдийн асуудал байна уу?
тэр тухай их бодд тем байна. Ер нь бол таныг ойлгохыг хүсчихэж байна. Гэхдээ одоохондоо бүрэн бүр ойлгоогүй байна. Яагаад ингэж хэд юм бол гэдэг ч юм ямар нэг тийм бод ойлгохыг хүсчихэж байна. Гэхдээ арай л бүрэн бүр ойлголтгүй танилцал дуу. За энэ карт бол ер нь бол энэ хിവэрээ цаашдаа ингэж явах юм бол яах вэ? Цааш тэр нь ямар байдалд болох вэ? Тэр бибинд тулгын шаардлал тэгээд би ингүүл ингэн гэсэн чинь нөгөө талаас үгүй үгүй би чи энийг ингэч тэгэл би тэгнэ юм ямар нэгэн тэ санал шаардлага та тавингт өнөх нь хэрэг би ингэх юм бол тэ надаа ямар онцгой санагдсан тэгэл чи яас ингэх юм бол надаас онцгой штэ гэдэг чинь ер нь л гээд санал бодол чинь цон зөрөлдөд тэрийн шаардлага чинь хоёр талаасаа тэгээд бутгалаад байгаа хгүй тийм болохоор зэрэг цааш дэмэрхүү байдал хөрөх болохоор зэрэг ер нь бол таар хоорондоо сайн ярилцаад зөвшөлдсөд тэгэхгүй бол тий цааш тэр нь хоёр талын шаардлага зинг тулгараад ингээд жоон тэмхүү байдалд орч магадгүй шүү санал бодлоо энэ итгэхэрээ гэцэлмээр байна. А тэгчээд тий ер нь бол цааш тал тий ер нь цаа талч нэлээ таныг уяах юм байна. Энийг харсан чинь ингээд тайша үгүй гэл ингээд харсан чинь нэлээ. Яг хүсэл шаардлагад танд аягт тулгасан байдалтай тий. Ийм карт байна. Тий цааш нэг юм өрх юм болж магадгүй. Би заавал ингэмээр байна. Миний харттай ойлголтой гэсэн байдалтай тий. Ийм карт байна. Ямар нэгэн шаардлага төлхөө танд тулгаж магадгүй. Цаашдаа тийм болохоор зэрэг нэлээ. Таир сайн зэрэлцэж зөвшөлдж зөвшөлдсөн шаардлагатай. Ажиллах гэж магадгүй. За энэ тэр хүний зүрхэнд сэтгэл зүрхэнд нь та байна уу? Байна. Тийм. Таныг бол мэдээж хайрладаг. Тал зүрх сэтгэлд нь байна. Та зүрх сэтгэлд байна уу юу гэж жоохон ягаад санаасаа одоо байгаа вэ гэх юм бол таны цаад те хартаа энэ мэрглэж байгаа хүн чинь жоохон царайлаг байж магадгүй гоё те айгу байтаа хүн те айгу олон хүн хоноос нь гүд гэх юм те тэрэнд бол санаа зовдөг гэсэн байж магадгүй гэхдээ бол гайгүй тэр хүний зүрх сэтгэл нь бол зөвхөн та байдаг аа тийм та байдаг санаа зовдөггүй гэсэн юм карт байна. Таныг бол ганцаар дуулдаг ч юм уу скол тийм ганц хөрүүлсэн тийм явдал баг байхгүй баг. Тийм. За ингээд 7-с тийм энэ карт сонгосон хүний нэр иймэрх байлаа. Өөртөө нөхцөл байдал тохирлоо сонгосон баг гэж бодчихээн. Бас нэлээ. Яг гоо тайлж уншуу тийм. Хэцүүд үг карт болоо. За ингээд дараагийн За ингээд энэ картыг хоёр дахь карт 19 дугаартай энэ картыг сонгосон хүний картыг нэрлэцгээе. Таарын цаашдын байдал тэр хүний бодол сэтгэл зүйнд нь байна уу? Та байна уу гэсэн юм ирэв байгаа. За таарын хайр сэтгэлийн чинь харилцаа яг одоо яг өнөөгийн байдал ямар хай нэг юм бол нэгэн бол тарж ургуулах шаардлагатай. Одоохондоо тоёрын харилцааны харилцаа бол ер нь эхлээгүй ч юм уу? Ер нь аль тийм ямар нэг үйлдэл хийгээгүй эхлээгүй тарж ургуулж тест цэцгэлүүлэх шаардлагатай. Тийм ер нь эхлээгүй ч юм уу тийм их байдалтай. Тийм тэгэд ер нь дандаа талгаа оцсон. Талгаанд л бодоол те тэр хүн ямар гоё хүн бэ тэр хүн те энэ хүнтэй ингээд үерхэд яад үсэх юмсан гэдэг ч юм уу те ингээл амар таалагдал зөвхөн ингээд халуудал бодоод байна. А тэрнээс бол ер нь хөдөлгөн бол хийгээгүй. Ингээд тэ уулзч уцарсан ч юм уу те ямар нэгэн те хандлцаа ч ямар нэгэн хөдөлгөөнд бол ороагүй. Зүрх сэтгэлдээ ч юм уу те талгаадаал зөвхөн бодоол хараал те ямар айтай хам бэ гэдэг ч юм уу те тийж бодоод байна. Харилцаа ч ер нь бол хөдөлгөөнд ороогүй эхлээгүй шинжтэй төгсгөл хөдлөх боломжгүй ч юм уу тийм талгадаал бодоод байна сэтгэлэл бодоод байна гэсэн
харилцаж иймэрхүү төвшөнд одоо яг явж яж магадгүй. За энэ хоёр картал тэр хүнний бодол. Таныг бол маш сэтгэл татах хувьдс та. Тийм маш тийм. Ер нь л тэр хүн юу сэтгэлээ аюух татдаг тийм. Сэтгэл татах хувьдс та нэг л тийм айгуу гоё айтаахан одоо юу гэдэм тийм ялдам. Айгуу айтаахан хүн гэж боддог юм байна. Таны өнөрт одоо тийм ансур мар гэдэг ч юм уу тийм. Ер нь бол аюух танд татагддаг. Яагаад ингэ татдаг тийм болоо гэж юм тийм тийм энэ боддог их магадлалтай. Таны аюу тийм одоо эмгэгтэйлэг гэх юм одоо юу гэх юм. Айтаахан хүн таньлын татагддаг байна гэж боддог юм байна. За энэ дээр болохоор зэрэг тоорийн цааш харилцаа чинь яах вэ гэх юм бол тийм цааш тал ер нь харилцаа чинь тогтворжоод тий жоохон санаамар болж магадгүй гэдэг тий одоо өрхөж эхлэдэг аа ингээд цааш тагийн гайгүй тий бид өөрөөр өрхөхэд явах юм байна гэсэн тиймэрхүү тийм тайван байдалд шилж магадгүй юм байна. Уулзахгүй хөдөлгөө яадсан чинь ингээд хөдөлгөөнд ороод тий та хоёроо уулзч ирэхэд ингээд цааштай харилцаач нэлээд тогтун тайван болох шинжтэй. Тий, BB нэгсэн сэтгэлч одоо нэмэгдээд төхөн зөвхөн чийш өгдөг ч юм уу те. Тэгэд таны эсвэл санаа чинь нэлээ. Одоо амарч магадгүй. Тий, ингээд харилцаач эхлээд төлөө ингээд тайван тогтун болонгууд. Тэгээд за энэ дээр болохоор зэрэг та тэр хүний сэтгэл та байна уу? Тэр хүний сэтгэл та байна уу? Байна аа. Тэр хүний сэтгэлд бол та мэдээж байна. Яг одоогор бол тийм мэдээж байна. Гэхдээ хөнгөн хумгаа. Тэр хүн одоо зөвхөн минийх олцсон гэдэг бол тайвширч болохгүй. Яагаад гэх юм бол энэ хүний айр тойронд нилэн өөр эсрэг хөөсн хүмүүс бол одоо юу гэдэг юм. Сэтгэлийн татгал лан зэр үйлдэл хийдэг энэ хүнийг тий. Сэтгэлийн татгал тий. Тэгээд мессежсээс бичдэг юм уу яа дурдур хаваар налхдаг юм уу те. Ер нь эсрэг хөөсний хүмүүс амар их ингэж энэ хүнийг таарч байдаг. Эргэлддэг. Тийм болохоор зэрэг та бол хөнгөн байж болохгүй жоохон юу яах хэрэгтэй. Үргэлж те сэтгэлийн татж үргэлж энэ хүний сэтгэлийг өөрлөл өгөө чиглүүлдэг байх. Тийм шаардлага гарах бах. Тийм одоогоор та энэ хүн сэтгэл зөвхөн та байгаа боловч эргэн тойронд нь нэтэй л нь л авахц машин элдөө тэ харийн татах гад сэтгэлийн татах гад юм эсрэг хүснээ хүн хүмүүс нь тэ ингээ таарай эргэлддэг шүү тэ тийм болохоор зэрэг хөнгөн ханд тандж болохгүй харилцаанда маш тэ их нугаагаараа үргэлж сэтгэлийн татдаг байгаараа гэсэн юм утгатай карт ахлоо гэж бодож байна. За ингээд энэ картыг сонгосдээ хоёр дахь карт сонгосон хүний мэргэмэрх байлаа өөртөө нөхцөл байдалд тохируулаад сонсон баг гэж бодож байна. Тамир за одоохондоо л хэхэ эхлэегүй. Цаашдаа л тэ доктортой сайн харилцаг бий болох магадaltaй байна. За ингээд дараагийн мэргэ эхлүүлээ. За ингээд хамгийн биш 3 дахь энэ картыг сонгосон. 6 дугаартай картыг сонгосон хүний. Картыг нээж үзье. Дон. Та хоёрын цаашдын байдал. Таны тухай тэр хүний бодол сэтгэлд нь та байна уу гэсэн юм ирг байгаа. За иймэрхүү картууд гарсан байна. За та хоёрын өнөөгийн байдал хайр сэтгэлч энэ таны хайр сэтгэл өнөөгийн байдал. Ямар ахны тэр хүнтэй ямар хөө өнөөгийн байдалтай байна вэ гэх юм бол нэг одоо за зөө тэн юу юм бэ? Арай болоогүй хат ямар нэгэн харилцааг эхлүүлсэн цаг хугацаанд болоог багт нилээ яарсан тэрнээс олооч хаан алдаа харилцаанд ч алдаа гарсан байх магадлалтай. Тийм ер нь бол цаг нь олоог багт те ард нь те юу та цаг нь олоог багт та ихэт яарч татна харилцаанд орсон гэсэн утгатай болов. Тийм ер нь бол цаг нь олоог багт те яарч те татнаар харилцаанд орсон байж болцгүй. Тийм болоог багт те. Тийм ер нь бол цаг нь болоог багт те. Жаргал эдэлсэн гэдэг юм уу те. Юу хэлмээр юм те. Тийм ер нь харилцаа чинь те. Арай болоог багт хит яарч ээ
хэд яарч татны ажилтнанд оролцоо. Одоогийн байдал чим хөө байдалтай байна гэж бодож байна. Тий, ер нь аль хүн хүнтэй танилцаад таарчтгэл юм байдал одоо юм. Үерхэд юу яах та татны ажилтнанд орох хүртэл нилийн хугацаа хэрэгтэй гэдэг нь ямар ч хүнд. Тэгэхгүй шууд ийм ажилтнанд орчих бол ер нь аль бүтлгүүлэх магадлал аваг өндөр. Тий, та цаад хүнээ таньж мэдэж тэ чич яахгүй бол тээ дэлийн тээ бүр авч байж тийм татна ярилцсан төрлөө жоохон яарсан болоог байхт тээ татна ярилцагаа эхлүүлсэн би магадлалтай болов доошлоор би нэг тэгж одод тийм тайлбар хэлтлээ. За тэгээд тэр хүн дотроо таны юу гэж боддог вэ гэх юм бол тэр хүн дотроо тийм таныг айгүй тийм сэтгэл татам сайхан тий таньлаа айгүй татагддаг. Та дандаа юм сайхнаар тий сэтгэл татам байгаасаа гэж айгүйх бодд юм байна. Тий ер нь ингээ нүдэ аваад юугаа бодсон багаас. Ер нь бол танд хэлэх юм айгүйх байд юм байна. Чи юм бололгоо шүү дээ. Эсвэл хоёлаа ингээд тий эсвэл энэ юм чинь жоохон болохгүй нь хоёлаа ингээд хийгээл танд эхлэх юм аягүйх байдаг. Даанч таныг ойлгохгүй уурлцж магадгүй гэж одоо жоохон юм төвчээд хилдэггүй хийдгүү тийм гэсэн юм картын. Ер нь дотоорол танд эхлэх юм аягүй зөндөө байдаг. Даанч таныг уурлцах гэж одоо танд сайн болохоор зэрэгтэй айгаад тий хилдэггүй байх магадлалтай. Тийм таныг төв дандаа юм гоё сэтгэл татмаараа байгаа сайн гэж боддог. Мөн эхлэх гэсэн жоохон тий шаардлагач юм уу зөв юмуд бол хэлэхгүй жоохон айгаад танд таны хайрыг алдхаас айгаад бол хилдэггүй төвчдөг гэсэн карт байна. Тэгчээд таарын цааш тийм байдал. За тэгээд харилцаанд жоохон эрт орсон. Тэгээд ер нь тий хийх юм маялахгүй байгаа тий. Иймэрхүү байдалтай ингээд яваад байх юм бол цаашдаа юу? Тий цаашдаа бол би биндээ жоохон итгэхгүй байл үнэн хэлсэн ч гэсэн бодлоорой л гэдэг ч юм уу тий. Тэр харилцаа жоохон бүрхөвдөө олсон мэдгүй би биндээ итгэхгүй тий. Чи дахиад худлаа ярьж байгаа гэх юм уу тий. Тий. Тийм болохоор зэрэг цаашдаа ийм байдал энэ хэвээр ингэ явах юм бол ийм байдалд орох учраас ийм байдалд орохгүй тулд би биндээ итгэхгүй тий болох. Ийм харилцаанд орохгүй тулд одоо хэл гэсэн юм нүнээс үнээр нь хэлжтэй би биэндээ одоо хэл гэсэн юм аа хилээд ер нь маш их сайн тий үнэн мөн олж ярилцж байгаа хэрэгтэй тий хэлэхгүй төвчээд явдаг хайг юм уу эртхэн тий сайн муу мэдлцэд хэлж ивэл тий цааш таарцаа чинь тий тусалхаа гэж бодож байна. За тэгчээд энэ хоёр карт бол тэр хүний сэтгэл дотор та байна уу? Сэтгэл татар нь та байна. Зүрх сэтгэлт нь та бол байна. Тийм танд бол тий таныг та дандаа минийх байгаасаа тий гэж ол ер нь боддог. Тэгчээд та зүрх сэтгэлт нь байхаас гадна тэр хүн бол юу яхтартай байна одоо юм бэ? Өөрийг нь хүмүүс харж марал өөрийг нь айгу лаг гэж боддог ч юм уу тий өөр эсрэг хүсн хүмүүс нь өөрийн жоохон жоо эргүүлэх мөрөглөх гэдэг юм уу. Тэмүрхэн байхын бол жоохон дуртай. Өөрөө хүмүүс ингээд тоохот бол аюу дуртай юм байна. Гэхдээ дуртай байлаа гэдэг тэр хүмүүстэй дээ явж мөвдөг юм. Ингэн мэн гэсэн юм ойлголт байхгүй. Та бол мэдээж зөв сэтгэлтэн байдаг. Гэхдээ бол хүмүүс ингээд тоогдсон модол хүмүүс өөрөө ямар лаг юм бэ гэдэг юм. Тэ ямар дажгүй юм бэ гэж мгил тоохот аюу дуртай байдаг. Тийм. Гэхдээ зөв сэтгэл татар нь л зөв та байна. Танд л сайн. Сэм картын. За ингээд энэ картыг сонгосон миний юм ирэх жоохон энэ одоогийн байдал нь жоохон нэлийн одоо ойлгомжгүй санагдах юм. Тийм. Нэлийн цаг нь алдаагүй байх тийм ээ тийм татны харилцаанд орсон. Тэрнээс болоод жижиг жижиг алдаа магадлал гарч байгаа ч юм шиг тийм. Тийм. Тийм болоог байх харилцаа чинь бэлтгэдэг байх жоохон яарч яа гэсэн юм. Өнөөгийн байдалтай юм болов уу гэж бодож байна. За, тэгээд ингээд би биендээ бол тэ үнэ. Тэ эртнээс болоо үнэн мөн хэлж явах бол шаардлагатай.
этгэх юм бол би юм дэ итгэхгүй өндөр гэсэн энэ энэ цаашдын байдлаас бол зайлсхийж чадна гэж бодож чинь. Тэг яг энэ хിവэрэ ингээд явааддах юм бол тэ хэл гэсэн юм хэлж чадахгүй тэ энэ хүн таны одоо тэ садамж энэ хിവэрэ явааддах юм бол тэтэй би биэндэ итгэхээ байлдаг ч юм уу тэ дахиад хадлаарай л гэдэг ч юм уу тэ иймэрхүү байдалд хүрч болчихгүй учраас эхнээсээ тэ би биэндэ хэл гэсэн юм хэлээд тэ чин сэтгэлээ хэлж ярилцдаг байгаараа гэж зөвлөмөр байна. За ингээд драг сонгосон хүний мэргэгийг дуусгая. За ингээд хамгийн сүүлийн энэ 2 дугаартаа энэ картыг сонгосон хүний картыг дэлгэж үзээдэн тайрын цааштай байдал түүний бодол сэтгэлд нь та байна уу гэсэн эмэр байна. За ийм картууд гарчээ. За та хоёрын хайр сэтгэл нь тийм яг одоо ямар хөө байдалтай байна вэ? Та хоёрын хайр сэтгэл харилцаа одоогор ямар хөө байдалтай байна гэсэн картон дээр юм 3 карт атсан байгаа. Нилээ одоохондоо л нилээ тогтургүй гарч орсон. Харилцаа чинь тийм ер нь ал нилээ олон найз нөхдийн дундаас нэг жоохон баярлаж сэнгэж явж байхдаа би үнэ алсан байдалтай би энэ харсан гэдэг ч юм уу алсан. Тэгм групптэй найз майзын дундаас жоохон нарийн цэнгэж явж байхдаа тэ би бинтэй хувцарсан ч юм уу таарлцсан байж магадгүй. Таарлтаад тэгээд ер нь тийм. Одоохондоо яг тогтсон уурхсан юм байхгүй гэдэг ч юм уу ер нь нэлээд жоохон тий орж гарсантай харин харилцаа чинь. Одоохондоо тийм групп найцад гэсэн тийм юм санаанд ороод байгаа юм. Тэмүүхүү дундаас төрсэн капл юм болов одоо. Ахсууд юм болов иймэрхүү байдалтай байна. Одоохондоо харилцаач нь жоохон нэлээд тогтворж байгаагүй. Тийм ямар ч зүйл бив юм нэ. Найцад дундаас тий нэрэг зингэж явж хатаа. Тий бив ин харсан олсон байж болцшгүй яг одоогийн байдал чинь. Тэгчээд тэр хүн дотроо юу гэж боддог вэ? Тийм шинэ хайр. Таныг бол өөрийнхөө шинэ хайр гэж боддог. Бас мэдгүй тэгчээд тийм танд бол сайн болцсон. Та бол тэ сэтгэлийн жан татдаг сайн болцсон. Гэхдээ яг ингээд харилцаа үүсгэхэд энэ үнтэй одоо тийм хайр сэтгэлийн холбоо тогтоох уугүй юу яах вэ гэд нэлийн боддог байж магадгүй. Гэхдээ бол сэтгэлийн татдагтаад танд бол сайн болсны үед сайн болсон. Lovers карт болохоор зэрэг сайн болцсон. Гэхдээ дотроо яг харилцаа үүсгэхэд яадаг бол жоохон гэсэн нэг жоохон хэрэгэлзээ бол байж магадгүй. Гэхдээ сайн явд бол сайн. Тийм таныг бол шинэ хараа гэж боддог юм байна. Таны бодол тэгчээд энэ хэвээрээ цаашдаа ингэж явах юм бол яах вэ? Молдон харилцаа чинь юу тогтворжоод ирнэ. Тийм масайхан энэ хүнтэй таныг өөрөө гарт оруулах гэдэг ч юм таадаг гэдэг юм. Ер нь бол цаашдаа үерхэд сайхантай ингээд тогтвортой үерхлийг бий болгож чаднаа гэсэн юм карт байх гэж бодож байна. Тэндээс нь таныг бол баттай тийм тогтвортой өөр юм болгоно. Цаашдаа ингээд явах юм бол тийм гоё хараа гарч байна. Тэгчээд тэр хүний сэтгэл дотор та байдгүй ч байдгаа баттай байдаг. Тэг бүтээр бол маш романтик тохсод гэдгийг бол аяг олон хүн олон түмэнд бол тонхоглоно гэвтий. Тийм. Олон түмэнд тэ хэлмээртэй энэ хүн миний сэтгэл байдгаа гэж. Тэ баттай тонхоглож гинэ гэсэн юм карт багчаад. За юу гэж хэлмээр юм бэ? Тийм. Тэ өөртөө харилцагтай маш романтик тийм миний зүрхсэтгэл дотор энэ хүн байдаг шүү гэж те олон хүн хэлсэн ч ал чатгаар юм байна гэсэн энэ карт байна. За энэ өнөөгийн байдал жоохон тайлж уншиж байгаа хэцүү юм. Тэгээ одоогор жоохон тийм яг үерхэж эхлэегүй ч юм жоон докторгүй яах мэдэхгүй байгаа байдалтай тийм олон найс нөхддөг байхдаа уулздаг гэдэг ч юм уу тийм
Эсвэл олон тийм группээс би бий наасан гэдэг ч юм уу. Тэгээ одоохондоо яг тан цайн ч гэсэн гарч ирэл тий. Харилцаасан жоохон тогтворгүй байна удаа. Тэгчээ дараа нь тий. Одоо жоохон тан сайн боловч жоохон эргэлж чинь. Тэгтээ шин шин хараа гэж боддог. Тий цаашдаа бол харилцаасан гоо ерхэд тогтворжод эхлэнэ. Тэгтээ тогтворжод эхлэхээр зэрэг ихэд тогтвортой болоод жоохон догдлож жоохон багс магадгүй бас юм хот байдаг шин энэ дэр. Ихтэй бол тэ зөв сэтгэл нь та баттай байна гэсэн юм арай гарлаа. За ингээд хоёрыг сонгосон хүнийг. За ингээд энэ удаагийн мэрэг ингээд дуусчаа. Намайг дэмждэг миний бичлэгүүдийг дандаа уддаг хүмүүстээ маш их баярлалаа. Анх удаа удаад хэрэг таалагдсан бол өөрийнхөө YouTube шаналтаа бүртгээд аваарай гэж бодож байна. За дараагийн бичлэг хүртэл баяртай.